Сайн сайнар хүмүүстэй та бүхэн амралтын өдрөө хайтагтай сайхан өнгөрүүлж байна уу? Тэгэхээр UBS Lizzie-с өглөө бүхэн үзэгч та бүхэнтэй эрх мөнтдөд зочдыг уулзуулан олон сайхан яриа өрнүүлэн хүргэдэг кофею цайвын ярилцлагын нэвтрүүлэг. За эрх мөнтдөд зочдыг студийнхаан зочин хоймор төрснөр хүрх гэж байна. Тэгэхээр энэ өглөөс онцлогтой холын зочин бас студийн маань зориулж ирсэн байгаа. Өглөөний мэндийг хүргэе. Сайн уу? Сайн явж ирсэн үү? Сайн сайн. За тэгэхээр үзэгч та бүхэнд зочдоо танилцуулъя. За миний баруун гар талаас Өвөр Монголын өөртөө орноос хөрөлцөж ирсэн харц. За та бидний одоо урд бас тавьсан бараа бүтээгдэхүүнийг үзэж та бүхэн харж байгаа бах. Би Миншу брендийг үзэж танд өнөөдөр танилцуулах болно. Тэгэхээр яг энэ брендийн Монгол улсад худалдаалах аль биесний эрхийг авсан төлөөлөгч тийм ээ харц. Тийм харц. За дараагийн зочин болрогийн үед Бэжотоос хөрөлцөж ирсэн. За тус брендийн олон улсын борлуулалт хариуцсан захирал. За тус брендийг бас үүсгэн байгуулагч гэдгээр нь танилцуулахын зүйтэй хаад. Тэгээд манай нэвтрүүлэг өөр юм гэсэн бас онцлогтой брэнд үхтэй кофе уух уу цай уух уу гэсэн асуултаар ярилцлага эхлүүлдэг юма. Тэгэхээр ярилцлагын эхэнд та хоёрынхаа хүсэлтээр хамтдаа сайхан кофе бэлдсэн байгаа. Тэгээд кофе баярлалаа. Уугаад хэдүүлээ бас зорж ирсэн олон сайхан яриагаа үзэгч томондөө хүргье. Тэгээд Монгол таалагдсан уу гэдэг асуултаар яриагаа эхлүүлээ. Монголд хэд дэх удаагаа ярьж гээ. За цас орсон өвлийн ихэн сар эхэлсэн байна, хүйтэн байна уу? За, тэгээд Монгол улстай бол маш их тааламжтай. Тэгээд би яг өөрөө бол Монгол үндэстэн, Монгол хүн. Энэ хаваасаа ч Монгол улсыгаа маш их хүлээ авдаг. Энэ нутгад ирэхээр бүх жил нь монголоор ярих нь сэтгэлд маш их таалагддаг. Тэгээд өнөөдөр болоход Монголд 2023 онд хоёр дахь удаагаа орж ирж байгаа. Тэгээд хоёр дахь удаа орж ирэхээр ингээд час орцсон. Анхны удаа ирэхээр бороо орж исэн. Хоёр дахь удаагаа ирэхээр час орцсон. Тэгээд сэтгэл маш гоё өндөр байгаа. За энэ өдөр мэдээж зорж ирсэн маш олон ажлуудыг амжуулах байгаа. За бид бүхэнд бас зориулан эрүүлжих тэмээ эрүүлэр зөв галбираа олох, жингээ хасах боломжуудыг олохоор хүрэлцэн ирсэн шүү дээ. Тэгэхээр хоёрын мань хувьд яг манай нэвтрүүлэгт зорин орж байгаа бас гол ажиллаа хэлүүлээ эхлүүлээ. Тэгэхээр бидний урд тавьсан эдгээр бүтээгдэхүүнийг үзэгчд маань бас харж байгаа байхаа. V Minshu брендийг хэлүүлээ манай үзэгчдэд танилцуулъя. За тэгээд WeMeSo брендийн хувьд бол одоо миний хувьд бол анх өвөр Монголд бол 5 дугаар сард нэмийг бол анх удаа өөрийн битэгээ учруулад өөрөөгээд коронавирус болж маш их хүнд мариалга болсон. Жингээ илүүдэлтэй болсон. Жингээ илүүдэлтэй болсон. Тэгээд тэндээсээ болоод энэ сайхан бүтээгдэхүүн ингэж очирлаа. Тэгээд анхны туршилтаан бол өөрийн буяараа тэгээд маш хурдан хугацаагаар жингээ илүүдлэн бол хасаад эхэлсэн. Түүнийхэн домд нь хамгийн их оновчтой олсон ололт нь бол өөрийн буян эрүүлжил дээр маш их үр дүнгийн харуулсан. Түүний хувьд бол одоо өөрийн өвөр монголчуудаа ахын дүүстэй, гэрчтүү нартаа сайхан нэмийг эрүүлжилэр танилцуулж эхэлсэн. Эрүүлжилэл танилцуулж өгсөнээ энэ ховдон бол юуны урд бол одоо бүсгэчүүддээ амсч орулсан. Тэгвэл буйны хөндчийг хасах, галбараа гоё болгох. Энэ чинь бидний мөрөөдөл байх шүү дээ. Тэгээд энэ хаваараа бол хүмүүстэй танилцуулж өнөө болоход манай өвөр монголчуудын одоо хамгийн их одоо хүрээллийг олж байгаа бүтээгдэхүүн. Тэгээд бид нар чинь 9 дугаар сарын 10 гараагаар бол бас энэ Монгол улстай бол ирсэн. 10 хэднэр. Тэгээд бол ирснээр дараа бол бас ингээд маш олон хүмүүстэй дуршин хэрэглүүлсэн. Тэгээд дуршин хэрэглүүлснээхээ үр дүн дээр одоо хоёр дахь удаа танилцуулгаараа орж ирж байгаа. Яг харахгүй дэлхийн нийтийг хамарсан ковид цар тахлаар тийм ээ. Маш олон хүмүүсийн одоо эрүүл мэндэд сөрөг нөлөөг үзүүллээ. Жингээ илүүдэлтэй боллоо. Хөдөлгөөний дутагдалд орууллаа. Түүнээс шалтгаалаад бас олон одоо эрүүл мэндэд үүсэх шалтгаанууд бий болсон. Тэгэхээр мэдээж одоо эрүүлэр жингээ хасаж гой сайхан галбертаа болох бол эмэгтэйчүүдийн хүсэл мөрөөдөл. Тэгээд Монголд ирээд хэрэглүүлээд үр дүнгээ гарсан хүмүүс одоо л мэдээж үр дүнгээ та бүхэнд танилцуулж байгаа бох ямар ямар үр дүнгүүд гарав. Тэ юуны урд одоо ковитас олсон одоо буй ядрах. Тэгээд жалахурах, унжирах тэр нь бүр сайн болсон. Ахад бол жингийн илүүдлэн бүр ингээд маш хурднаар хайж эхэлсэн. Түүний дунд нь одоо мэдрэмжээр хамгийн өндөр нь хүйтэн найтан чигээс болсон тархалгаа доошилж байгаа. Тэр нь бүр гоё болсон.
А тэгээд бүр л сайхан жилийг ингээд өдөс тасаад бай гэж хөргөж байгаа. Хичнээн бүсгүй туршилтанд орж үр дүнгээ мэдрэв. А одоохондоо яг ингээд бараг 40-50 гарай бүсгүйчүүд манай туршилтад орсон. А тийм тэгээд бүр үр дүн нь бол бараг 100-100 гараал хүлээгээд авцсан баг. Нэг турах гэж ярьдгөө гэдэг штэ тий. Жингээ хасах, галбирлах. Таны хувьд бол хэдэн килограмм жинтэй байв? Хэрхэн одоо хэрэг хугацаанд хэрэглээд үр дүнгийн мэдрэв? Одоо бол харахад маш сайхан одоо гоё галбиртай сайхан эмэгтэй харагдаж байна л да. За баярлалаа. Тэгэд миний хувьд нь бол одоо ковитас хайшаан бол яг л 63-64 хилийн орчин болцсон байсан. Аа тэгээд 63-4 хилийг нэг бол 25 өдрөөр л ингээд 15 хилийг шууд хассан. А тэр нь надад маш их гайхамшигыг өгсөн. Төвний хувьд бол одоо энэ 25 өдөр дотор миний зүрхэн ажиллагаа их аанай доор байсан гэж хэлж болно. Тэгээд энэ ковитос болсон хойнох нөлөө байхгүй юу? Тэр нь маш сайн болсон. Ахад манай даралт одоо би өөрөө бол ингээ олон жилээр ингээ даралт доор байсан. Бүр тэгшрээд одоо бүр энгийн байдал даралт өндөр байсан гэсэн үг. Доор байсан байхгүй юу? Аа баг даралттай. Тийм баг даралттай. Тэгээд жосны гүйлгээний ажиллагаа муу басна нэг тос одоо бүтэгдүүнээ хэрэглээд бүр маш их өөрчлөлт өгсөн. Буян маань эрүүл болсон. Тэгээд ядархаа болсон, жалхуурхаа болсон. Тэгээд гоо сайхныхаа төлөө бас хөөчлөдөх урамтай болсон. Зөвхөн одоо жингээ хасах биш, олон одоо давуу талыг авах нэ. Олон одоо маш бидэнд хэрэгтэй зүйлүүдийг тос бүтээгдэхүүн маань өгч чадах нэ гэдгийг бас хэлэх ёстой юм байна те. Тэгэхээр болроогоос асуумаар байна л да. Олон улсад худалдан борлуулах гэсэн тийм ээ төлөөлөгч гэсэн. Тэгэхээр хідэн оронд хэрэглэгдэж байгаа вэ? Хичнээн орны бүсгүйчүүдэд хэрэглэгдээд үр дүнгийн мэдэрч байгаа вэ? Ер нь орон орны бүсгүйчүүд хэрэглэхэд өөр өөр үр дүнгууд гарах уу? Ер нь яг ижил төрлийн үр дүнгууд гарч байна уу? Сейчас我们这个产品是 已经开始分享了 N 多个国家，然后呢，这边的国家的人员是收获是什么样的？ 人人的这个收获不一样呢，或者是都大体都是一样的。我们这个一款就是纯智能科技减肥产品，它是那对人体的话，就是按照九大体质，中医的九大体质来调节我们的体质。首先就是比如说改善的微循环，还有这个气血。 有的睡眠调理的也很好，那主要我们拿到国家专利的这个功能呢，就是减肥的一款产品。每个人使用的这个过程中，就是调秤的情况和时间的快慢都是不一样的。那改善的情况也不一样，根据体质来调的。我们这一款就是根据九大体质来定制化的药片嘛。那我们这个是整个整套的，就是正常的，是整套的产品，就是所有人通用的产品，是这样的。那它也是一款外敷的一款腰带式的纯中药的。然后男女老少哺乳期都可以放心用的产品，所以非常安全的。然后现在是已经发展了多少个国家？我们现在走向马来西亚、新加坡、咱们蒙古国啊，然后俄罗斯还有韩国这几个国家嘛。 자, 아, 진게 갔을 때 좀더 어둠이 이득이 어떤 것으로 되었다. 그때 만에 있는 돈을 쓴 열악한 이득이 어떤 의미 아빛 날 휘스러 복부인다. 마시 허공 혹자가 다가도 건드렸으니 어다 머리질을 어다 만에 한번 대근육 머리질을 칠듯 아 되게 된들 어다 아 яран жоохон өөр байналаа. Тэгээ техник мэрэгчлэл гэж хаваалчмаар байна. Тэгээд энэ мэрэгчлэл нь бол ингээд 3 секундтээс 3 минут хооронд бол энэ 13 төрлийн ургамлын өмд ордог ургамлааныг бол буян дотор тархаачддаг нэг амар дөвшин хоёр хурдчтай. А тэргээр болж бол хүний буян жосон эргэлт хийж усан гүдлийг бол сайжруулад буянэ хүйтэн найтан чийгийг гадагшлуулад ботсон солилчны ажиллагааг маш хурднаар төрөгдгөөд эрүүл болгодгоо гэж байгаа. Тэг. Олон үр дүнг тэгэхээр одоо зөвхөн хүйсний нүхээр үйлчилгээгээ үзүүлээд үр дүнгээ гаргаж ийна гэсэн үг үү? Тийм. Тэгээд манай аппарат нь бол ингээд энэ 2 жилийн өмийн багцтай. Тэгээд энэ нь бол энгийн хүн болгонд тохирдог. Одоо ингээд
хүн бүрийд тохирдог 8 настай хүүхдээс 80 настай хүн хүсний ялгаагүйгээр хэлснэ ялгаагүйгээр гэж хэлэн тэгээд яг нь 13 төрлийн өвсөн өмнө өдөр бүрийн амьдралд илүүчэ зүйлийг нь тгчилж өгдөг үр дүнгээ гаргадаг гэж. А тэгээд бол энэ нь бол хоёр дахь энэ нь бол яг буйнтэй тохирсон. А жишээлээд ингээд миний өөрөө ингээд буйн байдал маань ингээд бусдтай адилгүй байхад буйнтэй чогцсон хэлбэрээр хийж гаргадаг. А та бид гурвын бүр адилгүй үр дүн гарна гэсэн үг. А тэгээд энэ өмийн багцаан болоо өөрөө ингэж буйндаа тохирсон хэлбэрээр хийлгэж авч болдог. А өөрийн хов буйдаа тохирсноо. Тэгвэл энэ нь бол маш амархан. А тэгээд энэ бол бид нарыг өөрөө хэрэгжилж байгаа. А тэгээд өнөөдөр энэ талбарт өөрөө хэрэгжилж байгаа. Аа энэ таны бүсээ. Намайг ингээд 15 хил унахсан бүслөөр нь энэ байгаа. А тэгээд өмийг юм бол энэ дотор хийчдэг. Аа тий 13 төрлийн ургамлын өвсөн өмөөний үүрэг. Аа жоохон манай камер руу харуулж чаа. Үзэгчд маань магадгүй тий та ингээд өнөртэй дүүжээрэ шууд ингээд юм байж байгаа аахгүй юу? 13 төрлийн гаатай. Гаа тэгээд ургамал өнөрт чинь тий орхоотойтай, долгоноо, тэгээд хончор гэдэг юм уу 13 төрлийн хүний буян хийсэн байдал тий тэгээд эми ургамлыг бол шууд ингээд мэрэгчлэр одоо хүний буйд тогтсон. Тэгвэл энэ нэг юм бол яг сайхан хүйсэн нөхөн дээр харуулад ямар ч ажлын ядаргаа байхгүй. А тэгээд ажиллаж байгаа ч буюу машин барьж байгаа, юу хийсэн ямар нэг бие тэргүй юм байна тий сайн. Тэгээд бол энэ аппарат нь бол ингээд ажиллах үедээ бол ажиллах үедээ бол ингээд шууд буян чигээр массаж хийгээд гаргацдаг. А тэгээ энэгээр юм бол манай өмгтэй чуудын хүйт савны хүйтэн хий буюу бөөрнө хүйтэн хий ходоодны хүйтэн хий гэж 7 гурамтай байгаа. 7 гурам нь одоо хүмүүст бол маш их үр дүнгийн харуулж байгаа. Жишээлээ сахартэй гэдэг юм уу? А цусны өндөртэй гэдэг юм уу? Өтгчтэй гэдэг юм уу? Одоо жөндөө олон хүний буйд одоо нийтлэг байдаг жижиг архаг гэж хэлнэ. А тэрэнд бол бүр онцсан л байгаа. Тэгээд үрэлтэй юм аа. Тий, сонирхолтой байгаа. Энд нэг хөдлөд байгаа нэг юм төмөр соронзон шиг юмнууд байна да тий. Эдгээр нь одоо хүний биеийн одоо хорийг гатгахшлуулна гэсэн үг үү? А хүний биеийн чигэр а одоо манай бидний чиг гэж хэлдэг тий. Хүйсний нүхийг тойрсон чиг үү? Тий, хүйсний нүхийг тойрсон чигийг мэрэгжлэр очиж сэрэмж өгдөг. А тэр сэрэмжээ өгөх зор энэ эм нь үлчилгээгээ гаргаад биед тархаж чаддаг хөлийн авалтан сайн болно гэсэн үг. А тийм. Хөлийн авалтан сайн болохоор энийг бол хэрэгснээ дараа машин ажиллахаар ам бол аппарат нь ажиллах бүрийг 30 минутаар ажилдаг. Жогсох үед ташууд мэдрэмжээ олчдог. Тэр нь их гайхалтай. Тэгээд эмгтэй чуудын маань одоо сав чалын тэр хүйтэн хийнд бол онцсан. Чиг нойтон хий гэж манайхан бол тэгж ярьдаг. А тэгээд тэнд бол одоо онцгой тэм чиглэлөө өгж ажиллаж чаддаг. Тийм тэгээд энэ 13 төрлийн өвсөн ургамал нь бол одоо ургамлын өм гэж хэлнэ тий. Тэгээд энэ өм нь бол одоо хүний буян хийж усч юм уу, нойтон чийдэн чиг гэдэг юм уу, цусны эргэлт гэдэг юм уу, хорыг гадагшлуулах гэдэг юм уу. Тэгээд олон төрлөөр юм бол хүний буйд үр дүнгээ харуулчихдаг. Тийм тэгээд гаднаас нь харахад чивэр чимчгэр тий. Тэгээд мас их ингээд таалагдсан. Аа ингээд нөгөө хувцсны гадуур бол зүүж болохгүй юм байна тий. Болохгүй, бүрэл дотроолж өгнө. Тийм тэгээд ямар хүндэж харшил өгөхгүй. Энэ нэг ахалтай. Тэгээд энэ бол бүр өм өмлгийн материалаар хийчихсэн. Ямар ч аюулгүй. Тийм. Тэгээд 8 настай хүүхдүүдийн мариагаас эхлээд 80 нас хүртэлгээ настай чуудадаа хүртэл эрүүлэг хөргөж өгдөг нэг гайхамшигт аппарат болно. Тэгээд энэ төв компани нь бол одоо нэгэнтэй байгуулагдаад дундад улсын 7 жил болж байгаа. Одоо ингээд дэми утгагүй 8 дахь жилээ харна. Тэгээд жил болгон бол ингээд аппарат нь өөрчлөгдөж шинэ байранд ордог. Аа энэ нь гайхалтай. Жил болгон өөрчлөгдөж шинэ болж бүх юм дэлхийн давчин төрч чадах мөргөжлийг аниг атгаж явж байгаа. 7 жилийн одоо өвөх төвхтэй үр дүнгээ өгсөн олон улсад гарчсан одоо энэ эрүүлжих аппарат бүс гэж ойлгоод байна тийм бүс гэж байна. Энэ нь Монгол улсад маань за магадгүй бид хэрэглэхэд маш ойртуулж өгж байгаа. Та бүхэнд баярлалаа. Бидний нэвтрүүлгийг үзэж суугаа үзэгчд хаанаас сонирхох вэ? Яг одоо очиод үзэх юмсан магадгүй ямар ямар үр дүн гарах уу, илүү дэлгэрүүлж асуух юмсан гэж бодчихвэл хаана очих боломжтой юм бэ? Улаанбаатар хотод. Тэгээд энэ баяртай чимээгээ өнөөдөр энэ төрөх гээр ирлээ. А тэгвэл одоо 11 дугаар сарын 19-нд үдийн хойно. А тэгвэл Улаанбаатар хотод. Яг өнөөдөр гэсэн үг тийм ээ. Тийм яг өнөөдөр. А тэгээд өнөө өдрийн үдийн хойны 4 цагаас болох аа нэгэн сайхан онц танилцуулгын чуглаан байгаа. Тэгээд тэтгэнд нь бол одоо бүх дуршилт боيو. А тэгвэл сайхан зүйлийг нэг бол онцлогтой танилцуулж өгнө. Тэгэхээр яг өнөөдөр баруун дөрвөн зам гэж ярьдгийм бид хэд
За Улаанбаатар хотын баруун дөрвөн замын Нарантуул цочид буудалд 16 цагаас болох яг энэ event дахар хэмжээнд тий. Хэдийгээр нөгөө амралтын өдөр учраас маш олон бүсгүйчүүд зорж очих байх. Зөвхөн бүсгүйчүүд гэлтгүй олон одоо үзэгчд маань зорж очих байх. Ягаад тэгэхээр эрүүлэг хүссэн бид ч одоо олон зүйлийг туршиж үздэг штэ гой сайхан байхад за эрүүл байхад тэг эрүүл амьдралыг одоо хэм маягийг өөрсдөө хөвшүүлэхэд олон зүйлийг туршдаг. Тэгээд зарим бүтээгдэхүүн төдийлөн бас үрдөнгөө өх нь өөр өөр байдаг л да. Ягаад тэр хүмүүсийн бие физиологи за бид дээр гарч байгаа өөрчлөлтүүдээс хамаарад. Тэгэхээр энэ бүтээгдэхүүний хувьд одоо 8 настай болчраас 80 настай буурал эрэгтэй эмэгтэй ялгаагүйгээр олон хүнд тохирсон бүтээгдэхүүн гэдгийг бас танилцуулж байгаа таатай байна. За баярлалаа. Тэгээд өдийн хоньны 4 цагт бас баяртай ахад нэг мэдэн хүмүүстэй бүр шава соглох баяртай бэлэгнүүд байгаа хэрэглэгчтэй жоролсон шууд жорлогтой сайхан юм цаг мөчүүд байгаа шин. Таныгаа бас оръё. За баярлалаа. Олон бэлгүү түлээж байгаа юм байна тэрхүү те. За тэгэхэд эндээс бас яг энэ бүтээгдэхүүний талаарх олон мэдээллийг авч болох нь гэхдээ зөвхөн өнөөдөр гэлтгүй юу үргэлжлээ тэнд үйл ажиллагаагаа явуулах уу одоо? Тийм одоо бид нэ энэ удааны энэ үйл ажиллагаагаа дууснаа дараа Улаанбаатар хотдох ажлын төвөө байгуулах гэж байгаа. Хоёр дахь алхамдаа төвөө байгуулж нэн олон бүсгэч одоо жаруулттай энэ үйл ажиллагаагаа үргэлжлүүлэх юм. Олон төрлийн өвчлөл олон хүчин зүйлсээс болоод бий болж байна л та. Тэгэхээр тэр зүйлсийг дандаа одоо нөгөө им уух биш тийм ээ. Эми имчилгээ за зөвхөн тариа гэл ингээд ахгүй гаднаасаа бас имчлэх боломж олгож байгаад бас таатай байна. Тэгээд тун удахгүй бас шинэ жил болно. За олон сайхан бүсгүйчүүд маань гоёлын даашинзанда багтахыг тийм ээ гой сайхан гоо сайхан харагдахыг хүсдэг шүү дээ. Тэгэхээр тэрнээс уртад бас хэрэглэж үзэх бах хэрэглэгчд маш олонтай болох бах. Тий, яг тэгэж бодож байгаа. Нэг зүйлийг асууж тодруулахыг хүсэж байна л да. Бид эрүүлжингээ одоо гой галбертай болно гэж байгаа. Эрчимтэй турсны дараагаар бас сөрөг үр дагаврууд гардгаа гэж хүмүүс ярьдаг шүү дээ. Олон зүйл туршиж үзсний үр дүнд маш хурдан хугацаанд жингээ хайчдаг. Эргээд жин нэмэх магадлал өндөр байдгаа гэсэн. Тэгэхээр тухайн одоо энэ бүсний хувьд, аппаратны хувьд богино хугацаанд эрүүлжээд жингээ хайчлаа. Цаашид хэрглээд байх хэрэгтэй юм уу? Хэрэглэхгүйгээр байхад жингээ одоо нэмэхгүй байх. За, энд бол онцлогтой нэг гайхамшиг байгаа. Та оновчтой сайхан асуултыг тавилаа. Тэгээд надаа маш их таалагдсан. Тэгвэл би нэг сар хэрэглээд 6 дугаар сарын 25-нд 15 хилээ хайсан. Тэр өдрөөс эхлээд одоо хүртэл бараг 3-5 хол удаа хэрэглэж байгаа. Өнөөдөр болоход одоо яг 6 сар, бүтэн 6 сар илүү хэрэглээгүй байхад мараа минь одоо ахад нэмэгдсэнгүү. Тэгэд энэ дотор нэг онцлогтой нэг зүйл байдгаа. Та торсны дараа батлахтай төгжөөс хийгээд ахин мараалахгүй боёо, ахин туруулахгүй гэдгийг баталчдаг байхгүй юу? Тэгэд энэ нь яагаад юм батлахтай байдгийг гэвэл юуны ордуул энэ бол ондоо бүтэгдүүнийг ялгаж яр бол ондоо бүтээгдэхүүн бол хүчнээр очиж ингэж турдаг юм байдаг. Одоо энэ илүү чи хайдаг. Тэгвэл ахаад ингээд нөхөд ирэхэд түүнээс илүү болдог. Хүнд нь хэтрээд ирдэг гэж хэлж олно. Тэгвэл манай энэ бүс нь бол одоо гайхамшиг байна. Тэгвэл таны бүгийг эрүүл болгоод бодсон салчана ажиллах чинь бүр хойшоно бүр сайжирна. Хүн ер нь хоёрхан жилээс болж мараалдаг. Бодсон салчана ажиллах муутахаас нас нэмэгдэх буюу ажлын чагаас болж дараасаас болж хүнээ бодсон салчана ажиллах унтаж амархаас болж нэг муутдаг. Хоёр дагаад бол баяны хүйтэн найтын чигээс болдог. За энэ хоёрыг л эмчилждэг юм бол хүн ерөөсөн илүүч юугаа нэг махыг нэмдэггүй байхгүй юу. Тэгэд энэ аппарат нь бол яг л тэнд үйлчж өгж байгаа. Одоо маш ярган хүмүүсүүд манайсан биднүүсийн одоо нутаг орнд бол тамирын боловсрдог хэлдэг. Одоо бизнес гэж хэлж байна. Мөн тэрний үр дүнгээ гаргах бизнес тэрний үр дүнгээ гаргаж чаддаг нь гайхалтай. Тэгээд яг нь болчин гарахаас эхлээд тэгээд хүмүүсүүд маань ингээд хүнд чинь унахаараа арас сунах юм уу өтөлх юм уу гэж санаашрдаг. За энэ аппарат бол ерөөсөн яг л энэ санаашрдах зүйлүүдд нь гайхамшигыг гаргаж өгөөд байдаг. Тэгээд энийг хэрэглээд турах үед одоо мараа буурах үед хөндөж хасгадах үед жин хасах үед гэж хэлнэ. Тэгвэл ингээд арсмах чангардаг. Тэгээд ингээд жингээ хасгаас ч өмнө ч гэсэн унжлах одоо бүх буйны арс ингээд суларч унжаахгүй. Тэрийг бүр ингээд дээш нь ингээд
чангалаад ирчихсэн. Өргөж татчих өгөө. Өргөж татаад гайхамшигтай чарыг хүртэрч ялуучдаг. За жишээлээд ярихад би яг л өөрөөрөө л ярина. Тэгээд өөрөө гээл давхар ирүүтэй гээл бүр том болоод бүр ингээд хартаараа ч өргөн болоод ингээд ямзын галбар бүр ингээд өвдөгдсөн байсан. Одоо харахад яг тийм биш байгаа үедээ. Тэгэд өөрийгөө өнөөдөр харахаараа бас ямар гоё болцсон гэж бодож байгаа юм чинь. Тэгээд энэ бүтээгдэхүүн надад бүр ийм сайхныг өгсөн. Тэгэхээр надад маш их ханамжтай. Тэгээд маш оргломс сэтгэлээр нэн олон Монгол бүсгэж чаддаа хүргэж өгье гэсэн. Хэрэглэж үзээсэ гэх. Хэрэглэж үзээсэ, торшиж үзээсэ гэсэн юм сэтгэлээр оргөлм ажиллаж байгаа. Эхний удаад бол та танилцуулахаар ирсэн юм байна те. За одоо бол маш олон хэрэглэгчтэй болоосай, зөв галбартай болоосай, эрүүлж ирсэ гэсэн үүднээс бас олон одоо хүмүүст хүргэхээр зарим иржээ. Яг түрүүн асуух гэж байсан асуултыг маань та ерөнхийдөө хариулчлаа л да. Жин одоо хаяад ирэхээр л арьс унжилт би болдог тий. Тэгээд нүү арьс унжчихаар хөвшин харагдах ч байт юм уу? За мэдээж одоо гоо сайхан эвдэгдэн штэ. Тэгэхээр арьс одоо нөгөө нэг татаад явна гэдэг нь гайхалтай санагдаж байна. Бүсийг аппаратыг хэрглэж явах явцад магадгүй эмийн эмчилгээ хийж авч байт юм уу? Давхар дэглэм барих уу? Эсвэл одоо турах бүтээгдэхүүн хэрглэж байгаа бүсгүүчүүд маань хамтд нь хэрглээд явах боломжууд бий юу? А одоо энэ бүсийг хэрглэж явах зур тэм жил үедээ имийг баг бүр хэрэглэхэ болно. А дэмич хэрэгцээ гарахгүй учир нь энэ бол хүнээ яг дутагдж байгаа эрүүлийн тал дээр эмчилгээг нь өгчдөг болохоор эрүүл жилийн өгчдөг болохоор тэдгэр жил юм ерөөсө хавсрах хэрэг үгүй. Тэгээд жаавал бас уурах сайтай мэднэ. Хоолоо идчихэж турж ийн гэдэг жаргалтай жил байхгүй. Нөгөө турна гэхээр л хоол асаад эхэлдэг. Тэгээд ядардаг тий. А тэгээд энэ аппарат нь бол ерөөсөн тэгж их хоол хасахгүйгээр тэгээд хамгийн их нь бол оновчтой нь бол нэг л жил юм хасна шарсан хайрсан юм а төр жохсон. Төр одоо яг туржих чагандаа төр жохсон. Хожим нь одоо жишээлээд ярихад энэ бол 96 өдрийн хэмжээтэй байгаа. Одоо яг манайх нар 3 сар гэж хэлдэг. 96 өдрийн эмчилгээ буюу үр дүнгээ харуулах цаг байдаг. Үүнийхэн дотор л энэ хайрсан, шарсан, тосрохгүй юмны хасаад тэгвэл эрүүлээр очиж ингэж хооллохыг баримтлал болчих. Тэгснээ дараа бол одоо ахаад энэ төгжөөсөө хийгээд дуусны дараа юу идэж уусан ч ямар ч асуудалгүй. Тэгээд энд нь тусгай одоо хожим нь хүн тоол идчихтэй гэж бодъё. За найзууд чугалцсан байна тийм. Тэгээд би гагчаараа идэхгүй байж болохгүй шүү дээ. Жа бас амтлан жооглон түүний сурн дээрвэл яг л амархан сингэх гэдэг бас нэг гом байгаа. Тэгээд буянд чинь үлдэхгүй зүйлийг бүр гадах шат болчдөг. Тэр нь их гайхамш юм. Аппаратны үнийг асууж болох уу? Үн ханш бол одоо үнэхээр копины үн гэж хэлэх гэж юм болов. Тийм гайхалтай. Тэгээд 3 сарынх нь нэг юм энэ аппарат нь бол одоо яг манай гар утастай адил чинэглээд л хэрэглээд байдаг. Тэгвэл ингээд энэ доороо чинэглэх чинэглэгчний орчин байна тий. Тэгээд энийг бол гар утастай адил бид гар утсаа би нэгийг барьж үзэж болох болно. За чөлөөтэй барьж үзээрэй. Тэгээд дээр нь дарахаараа 3 нь нэгчдэг. Тэгээд хүнд мүнд биш үү тий масын хувьд? Биш биш. Хүнд биш. Тэгэхээр шинжил төхөөд ирэхээр бүсгүүчүүд маань одоо таны төрөний хил нөгөө биеийн яг л биеийн тамирыг баян тамирыг оролцсон. Тэгээд одоо ч хүмүүсүүд тэгэл чаг гаргаад л фитнест явдаг, спиннингд явдаг, арай гэхэд явдаг тий. Тэгээд яг л тэрний үр дүнгээ гаргаж тэр уюудад хамтд нь хэрэгжүүлж болох уу? Бас болно. Зүгээд тий. Тэгвэл улам илүү үр дүн нь гарна. Тэгээд тэрэнд очихгүйч байсан тэрний үр дүнгээ гаргаж чаддаг нь. Одоо яг ингээд миний бит хоёрын биеийн галур бол одоо яг бизнест ороод өнгөрсөн тэгээ боловсрол хүртсэн хүмүүс шиг байгаа бүр. Болрогийн хувьд хэр удаан хэрэгэлсэн бэ? Үр дүн өөрт тань хэрэг гарсан? Юм л дуучин шиж юм. Во юм дээр 2016 тийм 16 өдөр хэрэглээл 4 хилэн шууд хассан гэж байгаа. 16 өдөртөө 4 хилэн. Тэгээ болрогийн хувьд өөрөө тийм их хүнд биш. Эрүүлжлийнхэн талд очиж ийм нэмийг хүлээж авч хэрэгэлсэн гэж ярьсан. Тэгэл миний өөрийн хувьдаан бол одоо илүүдэл юм их байсан. Энэ одоо магадгүй энэ яг бүсний хэмжээнд те тухайн хүний биеийн хэмжээнд тааруулаад том жижиг байх боломжтой юу? Байна. Нэмж болно. Нэмэлт бүстэй байгаа. Тэгээд 200 одоо 100 хилээс давсан хүмүүсд бол бүр нэмэлт бүсийн хийгээд өгчдөг. Энэ олсрын
А энэ бүсийг бүр нэмээд ингээд хийчихнэ. Зариулаад хийчихнэ. Зариулаад хийчихнэ. Тэр нь их гоё. А тэгвэл энэ бүтэг дүүн нь одоо энэ жил би ингээд одоо ингээд торцсон надад ахаад ингээд хасах алга байхгүй. А тэгээд хэрэг чөлөө гарвал хэрэглэнэ. Чөлөө гарахгүй л хэрэглэхгүй байсан ч болно. Тэгвэл би одоо хоёр дахь жил одоо 2024 он болоход шинэ жил эргэнт мариалцсан гэж боддیں۔ Тийм бас магадгүй юм. Одоо тэрийг би бас мариалах чагаа мэдхгүй байна. Тэгэд одоогийн байдлаар бол мариалахгүй юм шиг надаа тийм төрөгдлөгж байгаа. Юу ийдсэн ч салчаа маань сайжирсан болохоор боёнд үлдэх ёстой нь үлдээд гадагшлах ёстой нь гадагшилчдаг байхгүй юу? Тэгвэл хожим нь би хэрвээ ахаад чинь нэмлээ гэхэлээ гэж бодоё тий 2 жилийн дараа гэж бодоё. Тэгвэл бид нар энэ өвс ургамлын энэ юуга нэг эмэнийг л багчаа авчраад л хэрэглэл болчихно. Ахаад бүс авах гаалв. Бүсийг гэр бүлийнхэн тунд нэгийг аваад дамжуулаад хэрэглэж болох уу? Болно. Аа эмэн илүү авах бол. Би магадгүй нөгөө юм төмөр энэ соронзон шиг зүйл нь одоо жишээ нь та зөвхөн хэрэглэсэн имийг таны биеэс гадагшлуулсан хорийг өөртөө шингээдэг учраас дамжуулж болтгүй болов уу гэж ойлгоцгоо. Аа тийм биш. Хорийн тэнд нь устгаад мэрэгжилтэй байхгүй юу? Аа гэрдээ гурвуул ч юм уу, хоёул ч юм уу бүр хэрэглэж олддог. Тий. Үрдүнтэй өргөж өгсөн зүйлийг одоо бибиндээ хуваалцаж тийм ээ бусад орныхоо бүсгүйчүүдэд ч гэсэн хүрэхээр хүрэлцэн ирдсэн та нартаа бас баярлаа гэж хэлэхэн зүйтэй баг. Тэгээд өнөөдөр болох танилцуулах тийм ээ аппаратыг бүсийг танилцуулах ивент арга хэмжээнд маш олон хүмүүсийг бас зориод очиосаа гэж хүсэж байна. Яагаад тэгэхээр бид ч одоо нөгөө эрэл хайгуул байнгын хидэг штэ бүсгүйчүүдийн хувьд хаа юу сайн бэ? Магадгүй таны хувьд юу хэрэглээд ийм гоё болчихвач гэдэг юм уу те? Бибинээсээ олон зүйлийг суралцаж байдаг учраас мэдхэд илүүтэхгүй юм. Тэгээд бидний хувьд ч гэсэн нэвтрүүлгээрээ дамжуулаад энэ сайхан зүйлийг сурталчлан олон хүмүүст хүргэж яваад байгаа штэ. За баяртай байна. Бидний ч гэсэн сэтгэл маш дүүрэн байгаа. Аа энд хэр удаан ажиллах вэ? Байх байх. Одоо энэ удааны ажлын төлөвлөгөө маань нэг бүтэн сая л байгаа да. Тэгээд 20-ийн үед бид нар бас ингээд хятад орондоо өөр Монголдо маш олон танилцуулгын сайхан хурлнуудыг тохируулсан байгаа. Үйл ажиллагаанууд. Тий. Бүтээгдэхүүний баталгаач гэдэг юм уу те? Яг чанарын баталгаа, хэр үр дүнгээ өгөх вэ гэдгийг бол та хоёр маань маш сайхан ингээд өөрсдөө дээр гарсан үр дүнгээр ярьчихлаа. Худлан авсан хүмүүс маань сонирхож магадгүй юм. Тэрийг бас та хоёр ярьж өгөөч. За бүс маань бол байгаад байна. Дотор нь хийх нөгөө юм 13 төрлийн эми ургамалтай нөгөө эмээ тогтмол эндээс аваад л хэрэглээд авах боломжтой юу? Жингээ хасаад эргүүлчихсэн ч гэсэн юмыг аж мэдхүүгээд байнгын зүгээд байвал бас сөрөг нөлөө гарах уу? Сөрөг нөлөө гарахгүй улам бүс чинь жалуужаад эрүүл болоод тэгээд яа нөгөө шинэ хутнаа салжаа чи улам төргөн болоод өдр болгоноос одоо өөрийн чинь боян байдал бол бүр ингээд маш хөнгөн улмал сайхан улам сайн болно гэсэн. Тэгэхээр салж болохгүй л аппарат байх нь тийм. Тэгээд сүүлийн үед бол энэ эмиг хийсэн чийгээгөө бүр хэргэлж яхад батсан салж чана ажиллагаа чинь онцсан. Тийм гайхамшиг. Бид нар бүсийг хэрэглэхдээ бас энэ нөгөө нуруунд цуул төхгүй нуруу бөөрэнд түшхтэй юм да гэж зүудэг штэ тий. За эсвэл нэг хүүтний уйлралд нэг юм халдаг бүснүүд зүудэг. Ингээ янз янзын бүснүүд байна л да. Тийм бүснүүдээс за ижил төрлийн яг ийм бүс юу нэ байдаг уу? Байвал юугаараа ялгаатай вэ? А энэ бол ийм одоо хэлбэрийн бүснүүд бол байдаг халдаг гэх юм уу? Яг таны хэлснээр одоо нуруугийн хөндчийг хөнгөлдөг гэдэг юм уу? Түүнээсээ ялгаахдах нэг төрөлд нь бол манай бол өндөр төсөн мэрэгжлэр хийж байгаа. Доторх мэрэгжил нь бол тэрвэл мэрэгжил ямар ч мэрэгжилгүй бүснүүд байгаа юм шүү дээ. Тэгвэл манай энэ бүтээгдэхүүн нь бол техник мэрэгжил гэж манай хиттийн одоо тэр мэрэгжлийн өндөр ашигыг амбал машин доор орсон. Энэ нь гайхамшиг. Тэгэд манай энэ бүслүүр нь бас яг саяын яранд нэг алдагдсан нэг жил нөхөрлий. Тэгвэл бас яг өөрийн бүйт чинь дулаадгийн өгч чаддаг. Тэгэд бүсгүйчүүдийн гар хөл хитэн байдаг гүмэн бүр арилдаг. Бүр гайхамшиг. Тэгэд энэ халуунаар хэргэлж олддог, дундаж халуунаар хэргэлж олддог, доор халуунаар хэргэлж олддог. 3 жилийн халаалгатай байгаа. Тэгэд энэ 13 төрлийн тэгэд эми ургамлаа нэг ингээ халуунаар буйндаа тархаж, буй чинь хамгийн түрүүнд бүлэгсэж эхэлдэг. Ямар гоё. Би аав ээжтэй авч өгөөсэй, эмээ өнөртөө зөөж өгөөсэй гэж бодож байна. Яг тэгэхэр настай хүн хүний нас өндөр гараад ирэхээрээ тий биеийн элчин
алдагддаг маш хурдан гар хөлн даарч бэрдэг тийм ээ. Тэгэхээр нөө халтдаг учраас магадгүй эмчилдэг учраас сэж авч өхийг бас хүсэж байна тий. Одоо бид нар чи яг бүр гэр бүлдээ ингээд өөрөө хэрэглээд гоё болохоор ээжи автаан тэгээд үр хүүхдтэй бүр ингээд эхлээ хэрэглүүлсэн. Хайртай хандаа зөвлөгмөрлөө шүү дээ тий. Тэгээд л өөрийн хажуу хавийнхаа бүх хүмүүсүүдийг ингээд сайхан үр дүнтэй ажилласнаас болж одоо ингээд маш олон хүрээ хөвчээгээр ажиллаж байгаа. Тэгэхээр хайртай дотны хүн бүхэндээ за гэр бүлээрээ авч хэрэглэхийг зочдынхаа өмнөөс бас дахин хэлье. Энэ өглөө бас амралтын өглөө маш хэрэгтэй мэдээлэл хүргэсэн болов уу гэж бодож байна. Хэдийгээр одоо реклам сурталчилгаа хийж бүс одоо аппаратыг танилцуулж байгаа хэдий ч хэрэгтэй байвал тийм ээ хин нэгэнд хэрэгтэй байж чадвал бид юугч танилцуулахд бэлэн. Тэгээд нэвтрүүлэгт маань өргөдөө ирсэнд баярлалаа. Өнөөдөр болох харах хэмжээндээ бас маш олон үзэгчдийг хэрэглэгчдийг та хоёрын зүгээс уриач тэгээд нэвтрүүлгээ өндрлээ. За баярлалаа. Тэгээд манай энэ удааны болох ан сайхан үйл ажиллагаанд амралтын өдрийг оныг гаргаж хүрэлцэн ирэхийг хүсэн хүлээж байна. Тэгээд гэр бүлдээ эрүүлэнх айл гэр нааж жаргалтай байхыг эндээс чин сэтгэлээс бид хоёр хүсэн зөвөнж байна. Цандаа хэлсэн маш их баярлалаа. Зорж ирсэн ажилд нь амжилтыг хүсье. Тэгээд олон гүнд хүрээсээ олон хүмүүст хүрч одоо ирүүлжүүлж тийм ээ магадгүй галбаржуулж хүссэн үр дүнгийн үзүүлэх байха гэдэгт итгэлтэй байна. Тэгээд бидний урилгыг хүлээн авч хүрэлцэн ирсэнд баярлалаа. Үзэгч та бүхэнд кофе юу цай юу ярилцлага амралтын өдрийн дугаараа хүргэлээ. We Mission. We Mission. Энэхүү брендинг ирүүлжүүлж турах энэхүү аппарат бүсийг үзэгч та бүхэн та үзэж сонирхохыг хүсвэл өнөөдөр Баруун Дөрвөн замын Нарантуул цачид буудлын 3 давхарт хүрэлцэн очиорой. Тэгээд магадгүй хэрэгтэй өөр мэдээлэл үзэгч танд байвал дэлгэцэн даавар гарч байгаа утаснууд руу холбогдоод өөрсдөө хэрэгтэй мэдээллийг авахыг хүсэж байна. Ингээд амралтын өдрөө аятахтай сайхан өнгөрөөрэй.